Би өөрийгөө яг сүнсэн даруулчлаа л гэж бодсон. Ингээд нүдэ нэгэ юм харж чадаад байгаа ирнэ. Ингээ бие хөдөлгөө босыг хэр юусэн болохгүй. Тэг ингээд миний дээрээс яг нэг юм ингээд дарцсан юм шиг санагдаад амьсгалахад ч аюу хэцүү байсан. Хэрвээ та гүн норьсож байх үедээ гинц ирэх юм бол бие хөдөлгөж чадахгүй таны дээрээс ямар нэгэн зүйл дараад байгаа мэт мэдрэмжийг мэдэрдэг. Шинжлэх ухаанд үүнийг нойрны саажилт гэж нэрлэнэ. Гүн нойрны оргил үед бидний зүүд маш гүн гүнзгий бодиттой мэдрэмжийг бий болгодог. Зүүдэн дотор өрнөх үйл явдалд жинхнээсээ хариу үйлдэл үзүүлэхийн тулд нүднээс бусад биеийн бүх булчингууд саажиж хөдөлгөөнгүй болдог байх нь. Дэлхийн хүн амын 8% нь энэ мэдрэмжийг амьдралдаа дор хаяж нэг удаа мэдэрдэг. Түүнээс 40% нь үүнийг жинхнээсээ сүнс байсан гэдэгт итгэдэг байх нэ. Одоо сүнс байсан гэдэгт итгэлтэй байна уу?